Хүүгийн камерыг би хулгайлчлаа. Одоо мэдээгүй байхад нь өөрөөс нь нэг хэдэн асуулт асууя. За. Тэрсэн өдөр чинь Монголд. Өө тийм шүү дээ. Өнөөдөр чи одоо энэ чинь 2 сарын 18 болж байгаа. Тэгэхээр Монгол болохоор чинь 19 болчихсон гэсэн үг шүү дээ. Би бол энэ чинь маргааш тэмдэглэнэ. Одоо энэ чинь өнөөдөр 18 болж байгаа. Шууд зүгээр халуухан асуучих одоо. Хүүгийн төрсөн өдрөөр юу бэлэглэх юм та? Би юу? Бодохгүй шууд нэг Вэ юу л идэн шүү дээ. Пицца л идэн шүү дээ. Пицца л тэрийг л хэл. Пицца л идэн шүү дээ. Америк зочдлоор. Зээ, Лос Анжелесын орой сайхан болж байна өө. Ийшээ ингэвэл бол гоё ч юм уу. Тэр ч бас гоё байгаа юм биш үү? За, хамаатан садантайгаа тааралдсан. Жаргалаа. Бэкэ манай хоёрыг сайхан хоолнд оруулчхаад одоо шөнийн Grove Center. Юу гэдэг газар? Grove. Аа, за. За, энэ ямар онцлогтой газар вэ? Энд л нэ жуулчид их л ирдэг нэг шопинг центр ер нь бол дэлгүүрүүд тэгэл ресторанууд, баяр ёслолууд энэ ч зөндөө. Хэд хүртэл юм байх вэ нүр юм? Шөнөжингөө юу? Кино театр 11 12-оос хойно тэгэл Тэгэл намжин болж эхэлнэ. Аа, тэгээд ер нь бол те манай шөнийн гудамж хууль юм биш үү? Гэрэлт гудамж шиг. Аа, тий, гэрэлт гудамж хууль юм байна дөө. Гэрэл нь яг хөө зүгээр ингээд дээгүүрээ биш тараад нөгөө нэг дэлгүүрүүдээрээ байдаг юм байна. Бусдаараа ч одоо нэг ялгагдаад байх юм байгаа юм дөө. Дээшээ ингээд харахад гэрэл байхгүй жоохон онцгүй юм байна. Манай гэрэлт гудамж хамаагүй гоё юм байна. Гээвэр дээр гэрэлтэй байдаг шүү дээ. Тий. Наас тоглосон шүү. За, энэ дэлгүүр бол нөгөө янз янзын ганган ганган хувцас өмсөх дуртай хүүхнүүдэд зориулсан Hollywood style-ын shop гэж шүү. Манай хятадуудын шинэ жил болсон. За, тийшээ орвол нэг иймэрхүү стилтэй л Тэгээд зогсож байгаа юм шүү. Тийм ээ. Меккэд нэг иймэрхүү найз охин олж өгөөд энэ ч төхөмч явц тийм үү? Юу гэж бодож байна? Ах уу. Чамайг нэг ийм болгож өгвөл найз охин чинь түрүүнийх чинь тийм болгож өгвөл тэгэл энэ гудамжаар Тэгээд хэсэг алхах юм шиг. 1959 оны Cadillac гэх шүү. За, одоо тэр ард талын суудал дээр байгаа нөгөө вискиний шилмэл үндэсний самаа бол тэгэл ерөөсөө болроор зодчихсон л болтой юм шүү дээ. Яасан ч уртын юм ч дээ. Вагон шиг юм байгаа юм шүү. Тэ? Энэ болохоор ингээд La La Land гэдэг дан бэлэг дурсгалын холбогдолтой юмнууд зардаг том дэлгүүр байна. За, юу авъя даа. Өөр бодолчлаа юу авах вэ мэдэхгүй болчихлоо. За, Майкл Джексон энэ байна даа. Өөр энэгээр хэн байна? Queen Latifah. За, танихгүй маань энэ. Бусд нь бас сүүлийн үеийн хүүхдүүд юм шиг байна. За, энэ Tommy Lee Jones таньдаг хүн байх шиг шүү. Микки Маус шүү дээ. Mickey Mouse энэ таньдаг өгшөн баг чи юу вэ? Э? Sharon Stone. Sharon Stone. За. Таних юм байна, таних юм байна. За, ихэнх нь ер нь бол танихгүй хүүхдүүд байна өө. Сүүлийн үеийн хүүхдүүд гарч ирсэн юм шиг байна. За, Bruce Willis бол бас ирэхгүй таних юм байна. Elton John. За, ингээд л ерөөсөө гудамжны энэ хоёр талаар энэ нэрнүүд бол ингээд нэвт урсах юм байна. Меккагийн хайрын түүх чинь хайртын нэр хайртынхаа нэрийг хайгаад энэгээр бэдрээл яваар гэж Сандра Баллокийг хайгаад яваад байгаа лээ. Манай энэ хоёр чи их төвөгтэй. Хөө чи үерхэж те. Тэгээ сална, нийлнэ. Нууцаар болохоос биш. Нууцаар үерхсэн гэдэг манай. Их түүхтэй хэсэг байж байгаа бид нар салчлаа гэж байдаг. Аа, өөр янз янзын залуучуудаа 6 гоцон хар салчжээ. Тэгээд ээжид нэг бас аятайхан кино мино тоглоод гараад ирэхээр эргээд дурдаад дахиад нууцаар ирэхэд буцаад одоо харилцаагаа сэргээгээд. Өө, тийм л. Хоёр ч мөн ч одоо адуу барих түүхийг хуваалцсан даа. Тэрийн амьдралыг одоо тэгээ манай найзууд та хоёр арай л complicated юм а гэдэг. Тийм ээ. За, энэ одоо ирээдүйн нэг одлын бүжиглэл. Өөрийгөө одоо нээж байгаа маягтай. Байна даа. Тийм ээ тэ. Энд одоо нөгөө нэг Оскар болдог газар нүгөө юу? Тийм, ер нь энэ гудамж ч юм шүү дээ. Яа. Манай найзууд. За, тэнд хоёр таваарч бас рэп хип хоп, рэп хип хоп. Үнэн үү одоо тойроо цаад талаар нь явахаар байна. Ийшээ гарчих юм уу? Ингээл юм таних танихгүй хүүхдүүд их байна нэг бай. Яаж яваад Оскар авсан юм? Тий, одоо би үзэж амжаагүй байж идэл аваачих тий, уулзаж амжаагүй надтай одоо уулзаж байлгүйгээр ингээл бас араар бодлоолоод бас хэд хэдэн хүнд энэ шагнал өгсөн болтой байх шүү энэ хүмүүс. За, манай гурав бас л кинонд тоглох гээд одоо дүрээ бэлтэж байгаа болтой. Йоо ёо ёо, тийм ээ. За, энэ одоо юу вэ? Hollywood Land гэнэ. Bumblebee. Манай энэ олон гадаа бороо ороод идэх. Хүйтэн байдаг. Гарч хань болох хэвээр. Арай армаачгүй юу? Аа, сайхан. Аа, сайхан боллоо. Одоо доороос би хүн сууж ирвэл. Хоёр халзан байх. Юу вэ? Тэгэхээр тэр өөрсдийнхөө хэлээр л сонин хоёр баачка байна гэж юм шиг. Яг ярьснаар одоо баахан гараа нэг дүүрэн дэгддэггүй байж юм. Том том гараа. Яг уу гэсэн чи яг байж идэв. Hello, LA.